Засгийн газрын нэг иргэн нэг бүртгэл хөтөлбөрийн хүрээнд манай нийслэлийн өргөн амарч газар 10 дугаар сарын энэ оны 10 дугаар сарын 1-ээс эхлэн захин бүртгэлээр төрсөн хүмүүдэд бүртгэдэг болсон байгаа. Ингээ бүртгэнгүүт энэ бүртгэл маань улсын бүртгэлийн ерөнхий газартай холбоотой цаанаасаа шууд чивэгдээд нэран регистрийн дугаар унжирна. Энэ тухайн регистрийн дугаарыг төрсөн их маань аваад хүүхдийн регистрийн дугаартай болоод төрсний хэрчлэгийг авч байгаа. Тэгээд энэ оны 10 сарын 1-ээс хойш манай нийслэлийн өргөн амарч газар өнөөдрийг хүртэл 132 их амарцсан байна. Тухайн хүмүүс бүгд эрегистрийн дугаараа аваад амжилттай бүртгэгдээд явж байна. Тэгээд дараа нэг үсгийн хариуста. Ингээд регистрийн.